Дэлхий сүнхэд ердөө 60 секунд дотор 1 минут. Харин та тэр 1 минутанд юуг бүтээж чадах вэ? Хамтдаа тэдрийг юу бүтээж чадхаа харцгаа. Сайн байна уу хүмүүс үзэгчдээ одоо мэгэлнэ гэдэрлээ. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ маш нэг гоё тоглоомд тоглох болно. Тэгэхээр энэ нь болохоор Mirror 60 seconds гэд Mirror 60 seconds гэд нэг юм тоглоом байгаа. Тэгэхээр яг одоо тэнд харагдаж байгаа солир битэрлүү ирээд манай дэлхийг мөргөн. Харин энэ солир манай дэлхий рүү ирэх хугацаанд 60 секунд байгаа. Тэгэ хэдүүлээ хамтдаа 60 секундын хугацаанд дэлхий дээрээ яг юу гэж чадахыг харцгаая. За, news anchor breaking news мэдээ. Мэдээ гарч удаа. Тэгээ NASA ингэдэг им солир ингэ дэлхийрээ бохыг ингэ тогтоосон байна. Тэгээд за тэгээд NASA хэлэхдээ бидэн зөвхөн 60 секунд ингэ дэлхийг бишээ 60 секунд л амьд байх хугацаа байгаа гэж байна. Тэгээд дэлхийн сүнгээс өмнө чиса юу гэсэн бэ? Бид нар зөвхөн 60 секунд байгаа гэж үү? Бид өнгөж л өнөөдөр сэтгүүлийн ажилд орж ин шүү дээ. Энэ намайг 20 жил энэ ажилд орохын тулд нам 20 жил шаардагдсан. За одоо яах вэ? Одоо ингээд миний карьер одоо ингээд бүгдээр боллоо. Одоо би дахиж ийм бродкастинг одоо ингээд мэдээ хийхгүй. За миний гэр гэж юм. What? It's a true that Earth is going to be destroyed. А юу вэ? Энэ дэлхийн сүнх нь үний юм бах та. Итгэж чадахгүй нэ. Би одоо тэгэхэд үлдсэн 60 секундээс дээр яг юу хийж чадах юм бэ? За би одоо хүссэн зүйлээ хийх болно. За алимны мод ургуулсан яаж байна? За би надад бодох цаг алга яцгаая. Go! Oh, whoa, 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 bitch, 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 you have to play. Зайдлаар одоо ингээд 58 секунд бид нар дээр явж байгаа. Тэгээд G дээрээ дараад цөхн, H дээрээ дараад үнс нь what the fuck. За тэгээд AD дээр хөдөлөх юм байна. За тэгээд тоглоцгоё. Oh, whoa, whoa, бид нар зүр цинкэр хүн байна л та. Тэгэхээр бүх хүний үнс яа эрэхтэй үнсгүй. Oh, whoa, whoa. Авата. Я ё о ин нава цохож мөхөд байгаараа өө. Цохож мөхөд байгаараа өө. Аа бид нар цохорд олчлаа. За тэр нохоо нохоо хүнсэн. Аа миний нохоо олц. Хол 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 энэ хогис аваалт. Аа мохос. Би сингл болохоор. Оо. Оо оо оо. Оо. Окей. За тэгэхээр буутац зэрэг байна. Буутац зэрэг. Бүгдийг цохиж унгаана. Тэгээ бууг нь аваад бүгдээ буудна. Юу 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 энэ? Юу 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 юу? Юу юу юу? Хөөе. 5 секунд, 4 секунд айлваа. Бид нар өөр зүйл хийж чадахгүй гэж үгүй. Цаг дууслаа, дэлхий сүнлөө. Йоо. Хайцсан. Би дэлхий дотор өглөө үнэхээр сайхан амьдрал байсан юмсан. Гэхдээ би яагаад юм цагаан юм хараад наа? Энэ юу вэ? Дэвач нөө скол үгүй юу? Чи дууссаа бос гинэ. What би зүдлж исэн юм what? Оо! Аа би ханана. Би VR-аар тоглож исэн мэт. Оо. Тэгээд чи одоо ингэ одоо шинхэ орчны тоглоомд ингэ туршилтна гэж орлоо. Аа, virtual reality VR-д орсон гэж юу? Оо, за тэгэхээр дэлхий сүнээгүй ахна ээ. Тийм ээ. За тэгээд бидний хамгийн сүүлийн технологи болох Matrix гэдэг кино шиг. Окей. Йоо, ямар гоё VR вэ? За тэгээд чи чиний гэр бүлч гэсэн дээр чиний одоо ингээд тоглож байгаа дэлгэцээ харсан гэж байна. Аа. Оо. Чи аа. Ээж найз хүн чи хүн. Аа тэгээд 5 years old nephew гэдэг чи юу лээ? Танд бүгд нэг намайг үдчихсэн юм уу?
хүмүүн чамайг ийм гэж бодсонгүй чи хог юм аа. What? Garbage what? Төрсөн хүүгээд яаж хог гэж хэлж чадж байна? Чи өөрөө хүн гэж хэлэх гээд байгаа юм уу? Оо чи тэгээд хүн алахыг сонглолоо шүү дээ. За би тэгээд чамаас салсан дээр хаа гэж чинь. Оо авахха. Та яад ингэ хүн алахтай нэгэд ирсэн юм бэ? Хөгжилтэй байсан уу? За тэгээд би ингээд тань шиг ингээд гайхалтай алдуурчин болж чаднаа гэж бошгүй. Юу? Йоо, найз өхнөөсөө салчлаа. Гүй би сингл биш байсан юм байна. За тэгээд би ингээд нэм алдуурчин гэсэн achievement биелүүлчихэж байгаа маань. Гүй ending list. За. За тэгвэл дахиад тоглоё л доо, дахиад тоглоё. Зөө энийг бол цохно, энэ энэ. Йоо, йоо, йоо. Йоо, йоо. Йе! Чамаас бол би гэмгүй үн цогчлоо ой. За, бусдуудын нь бол зөндөө үнсэн. Йе, нохо! Йе, би бурал авчин дээрээ дарчлаа. Оо, за, за, бур хосыг нь цогсон чо. Чам үсэлтэй байв шинтэй бодолцмоор гэн нохоор цохиж болд ёо. Йоо ёо за за айла айла. А за хэдүүлээгээ муу юм биш үлчлээ. Одоо ийшээ явж үзье дөө. Оо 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 оо. Хоёр цаанд пууч юм байна штэ. Тэр цаанд пууч юм байна штэ үзэгчтэй. Тэр пууч нь л магадгүй очиж болох байх. Яагаад би хүн болгоны үнсээд байгаа юм ло? Зайл ёо ёо чамаа үнссэн шттэ. За энэ энэ лөө ороод н цэргийнх нь бууг нь авах хэстэй байна. Аа. За одоо төвөгдлөө тэр нөө бамбатад цэрглээ явна. За буужинд оруулах бас ганцаараа балиараа цухтах гад. Алг гэл зараг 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 гэл зараг. Оо алчлаа буужинд цууцгаа. Цай. Би хуучин гад дахур болоод хуучин гад хэлчихлээ ёо. Жарас секунд чи юм хурдан өнгөрдөг лөө. Вай. Ее, пооч цоцсон шийдвэрлээ. Оо оо би пооч байгаа өдөрдөж болох юм байна. Аа ма солир. Yes, шийдвэрлээ цутаа чадлаа. Тэр цутаа чадсан уу? What be say? За одоо үлдчихэе. Хооч луга гэлс яв яху. Дэлхийгээс яв яху. Вапа. Хооч цоцсон шүү. За. За, түрүү зүгтаа чадчих шиг байна. Воо! За, ганцаараа зүгтс чадлаа дээ, ганцаараа. За. Оо. Энэ програм автоматар зэрэг зогслоо. Оо, тэр одоо ингээд юм хууч ашиглан ганцаараа зүгтнэ гэж ч бодсонгүй шүү. Оо, бурхан минь. No.
Was bin ich? Da steht der Ohr, ganz alle. Endlich, steht, jammer den Hunger auf die Absenko. Der tut heute das Hatschrichtacha. Oh, get it. There's nothing important that's on life. Da der Ohr, hunger. Өөрийнхөө амнаас бусад өөр үнэтэй амьгч байхгүй сте. Найс. Надад би ч гэсэн ингээд таншиг зүгтгүйсэн авахаа. За, escape solo ending list авлаа. Чиэдгийн энэ хөвчлгийг минь үзсэн та бүхэндээ маш баярлалаа. Тэгэхээр Midro 60 секундсгээ тоглоо минь энэ хүрээд юм хөө дуусч байна. Тэгэхээр дараа дараагийн тоглоомын бичлгүүдээр уулсна гэж найдаж байна. Тэгэхээр зөндөө ending listтэй юм шиг байна уу? Ийм бол ending listтэй. Эта тавхан энэ тоглоомыг Steam-аас татчих аваад тоглох боломжтой. Энэ үр дүнд 100 мегабайтын зүгээр л тоглоом. Тэгээ нэг татаадс тоглож болно үзэгчтэй. Тэгээд баяртай үзэгчтэй. Тэгээд таныг ямар эндинг лист түлээж байгааг би таашшгүй. Тэгээд баяртай үзэгчтэй. Peace out.